За сайн байна надад. Энэ удаагийн маань сэдвэр өгцөний булчин хэрхэн томруулах вэ гэсэн сэдв байгаа. За энэ сэдв зөвхөн охид бүсгүүчүүд маань зориулагдсан гэж бодож байвал залуучууд маань гэсэн анхаарлаа хандуулаарай. Учир нь гэвэл эмэгтэйчүүдэд хийсэн судалгаагаар эрэгтэй хүний топ 10 булчингийн номер 2-т өгцөний булчин орсон байдаг. Харин номер 1-т бол хэвлэлийн булчин орсон байдаг. За ийм болохоор та бүхэн ч гэсэн сонирхолтой байх бах. За ингээд эхлэе. Бодибилдинг фитнес спортод маш олон үлгэр домог байдаг. Зарим нь өгзөгний булчин мэдэрч хийх ёстой, зарим нь олон давтах ёстой. Зарим нь өгзөнд хайчин суулгал илүү ордог. Суперсет, дроп сет, трипл сет. Зарим бүсгүүчүүд маань өгзөгний хэлбэрийг засаж, өгзгөө дээш нь өргөж чангалах дасгалууд байдаг. За эдгээр дасгалуудыг YouTube дээр та бүхэн хайгаад үзээрэй. Маш олон ийм төрлийн бичлэгүүд бас байгаа. За энэ мэдээллийн 90 төрсэн бүсгүүчүүдэд хандаж хэлэхэд өгзөгний дасгал гэж яриад байгаа зүйл бол өгзөгний булчин хөгжүүлэх дасгалууд юм байна. Өгзөгний булчин өөрөө булчин учраас нэг бол томрон, нэг бол жижигэрнэ. Булчингийн хэлбэрийг засаж болохгүй. Та бүхэн өмнөх бичлэг үзсэн бол за энэ хоёр талууд булчин яаж өндөр болох вэ гэсэн бичлэг байгаа. За тэрэн дээр би яагаад энэ булчингийн хэлбэрийг засаж болдгоо гэдгийг тайлбарласан. Та бүхэн үзег бол заавал олж үзээрэй. За юун түрүүнд өгзөгний булчингийн бүтцийг бүгдээрээ үзцгээе. Өгзөгний булчин маань том өгзөгний булчин, дунд өгзөгний булчин, жижиг өгзөгний булчин мөн маш олон жижиг булчингуудаас бүрддэг юм аа. За эдгээр булчингууд маань гуйг, гадагш, дотогш, дээш нь, доош нь хөдлөхөд оролцдог. За бидний хувьд бол хамгийн чухал өгзөгний булчин бол том өгзөгний булчин. Том өгзөгний булчин маань өөрөө маш том булчин учраас өгзөгний булчингуудын ихэнх объемыг бол дангаараа эзэлдэг. За цаашид энэ булчин томрох дасгалуудын талаар би ярих болно. За булчин томроход 4 фактор буюу хүчин зүйл хэрэгтэй. Нэгдүгээр тестостерон болон өсөлтийн гормон. Хоёрдугаарт ус төрөгчийн яам. Гуравдугаарт амин хүчил ба уурга. Дөрөвдүгээрт чөлөөт креатин. За тестостерон өсөлтийн гормон болон ус төрөгчийн яам булчин томрохыг яаж нөлөөлдөг тухай бичлэг ба та бүхэн ороод үзээрэй. Эмэгтэй хүн тестостерон маш бага байдаг учраас булчингийн масс томроход маш хэцүү. Гэтэл зарим бүсгүүчүүд маань анх зааланд орж ирчгээд иймч дасгал хийхгүй, тиймч дасгал хийхгүй. Учир нь миний гуй томрцхон гэж байгааг би зөндөө сонссон. Гэтэл ирчүүд бид нүдээ томрохгүй байгаа энэ гуйг эмэгтэйчүүд та бүхэн яаж юм амархан томруулаад байгааг би бол гайхдаг. За одоо залуучуудынхаа өгзгийг харъя. Дундаж гайгүй штангад суудаг залуучуудын өгзөгний булчин хангалттай сайн хөгжсөн байдаг. Эдгээр залуусын үндсэн дасгал нь штангтаа суулт. За энэ залуучуудыг жижиг хевсэн дээр дөрөв хүллээд хөлөө дээш нь өргөж байгааг та бүхэн харж ирсэн үү? Эдгээр залуучуудын үндсэн дасгал нь штангтаа суулт, үндсэн татал мөн хайчин суулт байдаг. Штангтаа суулт маш хүн дасгал учраас таны мэдрэлийн системд маш хүчтэй стресс өгнө. Энэ стресс таны мэдрэлийн системээр дамжигдан тархинд очин таны өсөлтийн гормон болон тестостероныг ялгаруулдаг. Үндсэн дасгалууд бол хайчин суулт, үндсэн татал, штангтаа суулт хийхээ оронд манай бүсгүүчүүд маань зогсоо зайгүй хөлөө өргөх, нэг бол өгзгөө өргөх дасгалууд хийдэг. Өгзөгний булчин бол маш том бөгөөд хүчтэй булчин. Та бүхэн боддоо одоо хоёр талууд булчингийн жингүү хоосон ажиллуулад ах юм бол хоёр талууд булчин томрох. За хоосон хоёр талууд булчингаа ажиллуулад хоёр талууд булчин томрохгүйтэй адилхан өгзгөө дээш нь өргөх, нэг бол хөлөө дээш нь өргөх дасгалууд хийснээрээ өгзөгний булчин бол томрохгүй. Харин одоо бага зэргээр бол чанархаас цаашгүй. За өсөлтийн 4 факторыг бий болгоход бол 70% ачааллаар тултлаа буюу дийлэхгүй болтол өргөх хэрэгтэй. 70% ачааллаа яаж тооцох вэ гэвэл жишээ нь та 100 кг жинк одоо 1 удаа өргөж дийлж чадах юм байлаа гэж бодъё. За энэний 70% гэхлээр 70 кг гэсэн. Давталтын тохиромжтой тоо 6-аас 15% хооронд байна. За энэ хооронд та дийлэхэ болох буюу тултлаа явах ёстой. За яг энэ үед креатин, чөлөөт креатин болж задардаг. Өмнөх бичлэгүүдээр би тайлбарлаж ирсэн. Одоо ус төрөгчийн яам булчингийн фибрилүүдэд маш муугар нөлөөлдөг. За тийм болохоор ус төрөгчийн яамыг гадагшлуулахын тулд дасгал хооронд маш удаан амрах хэрэгтэй. За 3 дахь фактор болох амин хүчлийг мартаж болохгүй. Энэ факторыг бий болгохын тулд хангалттай хэмжээний уурга хоол хүнснээсээ авах шаардлагатай. 1 кг жинк 1.5 г уурга бол дээд хязгаар. Булчингийн өсөлтөг улам нэмэхийн тулд та тогтмол өргөж буй жингээ нэмэх шаардлага үүснэ. Энэ үед та техникт илүү сайн анхаарах ёстой. Тийм учраас та ардаа байнга багшаа зогсоогоорой. За ингээд та бүхэндээ амжилт хүсье.
Заардаг клуб нь Сильвано онлыг баримталдаг. Энэ хүний онлыг Орсын фитнес блогер болох Денис Синогийн маш сайн тайлбарладаг. За эдний суугтаа бол манай клуб маань хамтарч ажиллаж байгаа. Удахгүй хамтарсан бичлэг гарах бах. Магадгүй та орос хэлэндээ сайн бол энэ хүний суугийг заавал үзээрэй. Маш олон хэрэгтэй мэдээллүүд байгаа шүү. За хэрвээ танд энэ төрлийн сэдв сонирхолтой санагдсан бол та лайк, subscribe хийгээрэй. Дараагийн удаа анаболик стероидын түүхийг танилцуулах болно.